Хиймэл оюун ухаан хэрэгтэй юу? Зарим хүмүүст хэрэггүй гэж үздэг бол хэрвээ бид нар хэрэгтэй үедээ ашигласнаар таны цагийг хэмнэн, ажлыг илүү хялбарчилж өгдөг. Намайг Амраа гэдэг, контент хийгээд нэг жил болсон байна. Энэхүү хугацаанд компаниудтай хамтраад бүтээгдэхүүн үйлчилгээний реклам, за тэгээд хүүхдийн влог, хэрэглэгчийн сэтгэгдэл гээд нийгэмд болж бүтэхгүй байгаа тийм асуудалд дуу хоолойгоо хүргэх гээд маш олон төрлийн контент рийлүүд хийсэн байна. Контент бүтээгчдийн эцсийн зорилго нь хүмүүст илүү ойлгомжтой хүргэх байдаг. Таны царай орсон байна уу? Зүгээр текст уншиж байна уу? Дүр зургууд ашиглаж байна уу? Огт хамаагүй. Татмал орчуулга давхар оруулснаар нэгт silence mode буюу утасныхаа дууг хаагаад үздэг хүмүүст. Хоёрт сонсголын бэрхшээлтэй хүмүүст тэгш хүртээмжтэй хүрэх. Гуравт сонсох харахаас илүү текст буюу бичгийн хэлбэрээр хараад ойлгодог хүмүүс бас илүү байдаг учраас таны контентын үзэлт, хандалт маш сайн байх болно. Яагаад чимээгээ сав гэж? Монголчууд бид нар өөрсдөө хиймэл оюун ухааныг ашигласнаар кириллээр буулгахдаа илүү нарийвчлалтай, алдаа багатай оруулдаг. Мөн таны яриаг англи болон орос хэл дээр хөрвүүлэн хямлаар гарах боломжтой. Хиймэл оюун ухааныг ашигласнаар та үнц цагаа хэмнэж илүү хялбар байх боломжийг олгодоос гадна та яг одоо цаг үетэйгээ нийлэхээс гадна илүү түрүүлж алхах боломж байгаа. Та чимээгээ савыг үнэгүй 3 удаа турших боломжтой байдаг. Танд таалагдана гэдэгт итгэлтэй байна.